За бүгдээрээ сайн уу? Шинжлэхтэй тавтай морил. За бүгдээрээ сайн уу? Бүгдээрээ сайн уу? Өнөөдрийнхөө бичлэг тавтай морил. За жоохон харахаар гэж магадгүй гадаагаас амар харах болсон. Бараг 10 цаг болж байна. За тэгээд уг нь өдөр бичлэг хийх гээд айгу бэлдэж өсмөсөө ороогоод айгу гоё болцсон байсан чинь тэгээд амцсангүй. Юу гэсэн мэдгүй ямар тач амцсангүй тэгээд оролцсон байна. Тэгээд уцаа тавиад бичлэгийг гэсэн чинь харахуулсан чинь ингээд амар харахуу харагдаад байна. Тийм болохоор ингээд өөрөө бариад гэрлээ тохируулаа хийчихье гэж бодлоо. За тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр болохоор одоо ингээд 100 болохоос өмнө хавар наамар яг үгүй дулаахан өдрүүд байдаг. Гэхдээ ингээд айгу салхитай бас тийм яг ингээд цамцтай үехээр дулаахан байдгүй шүү дээ. Тийм болохоор тэр өдрүүдэд зориулаад хамгийн өмсгөд тохиромжтой хууцлах ноосон фантазиг хэрхэн яаж олон аргаар ямар загвар гаргаж өмсч болох талаар өөрийнхөө байгаа утсан дээрээ та хэд ингээ гоё жишээ олгоод гоё яриад тэгээд өмсөд харуулад явъя гэж бодлоо. Тэгээд надаагаа хоёр фантаз нь болохоор ийм хоёр фантаз байна. Нэг нь болохоор манай өвөд багтцсан гэдээ ирсэн. Нэг нь болохоор манай аавын бүр залууд өмсдөг байсан фантаз нь. Тэгээд хоёулаа ноолор фантаз байгаа. Тэгээд энэ нь болохоор арай нэг ийм микро материалтай. Энэ нь болохоор арай зузаан. Тэгээд хоёр талаар өмсч болдог. Нэг нь болохоор арай тод өнгөтэй, нэг нь бараа өнгөтэй. Тэгээд дээрээс нэг нь товчтой, нэг нь товчгүй байгааг харж байгаа. За тэгээд энэ хоёр фантазиг өөртөөгөө энэ хавцнууд дээрээ би хэрхэн яаж өмсч болж байгаагаа та нарт харуулъя гэж бодсон байгаа. Ингээд төлөв бэлтээ. Миний хатраа ямар гэлэж. За тэгээд бичлэгтээ орцгоё. Салаа. За эхнийх нь болохоор жоохон ажил хэрэгч гэх юм уу? Жоохон албан ёсны гэхдээ бас албан ёсны биш байж болохоор ийм хуцлалт бүрдүүллээ. За тэгээд энэ дотор нь бол яг заавал цагаан сороочиг биш өөртөө байгаа хантаацтайгаа тохируулаад ямар төрлийн ийм захтай цамц өмсчиж болно. Тэг амар хөрхэн цэвэрхэн. Хантаац нь болохоор ер нь л жоохон том. Ингээд доошоо бол ингээд сүлт явах юм бол ийм болчихно. За ер нь л ингээд өмссөн болохоор л тийм. Би болохоор энийг жоохон дээшлүүлээд гэж жоохон сүл болгоод одоо цамцныхаа захыг гаргахжуулаарай өнгөлөг тод харагдах юм шиг санагдлаа. Арчлаасаас ингэж харагдчихэ. Энэ жоохон том хантаац болохоор бас ингэж арай жоохон загварлаг харагдчихэж магадгүй. За тэгээд доор нь болохоор ингээд энэ саар болохоор жоохон саар лумд өмссөн. Тэгээд ийм өмсөн байна. Зарагдж байна. Тэгээд та хэд миний хувцлалтаас хамгийн их таалагдсанаа ер нь ингээд эхний одоо хувцлалт чинь байгаа шүү дээ. Эхний хувцлалтын дээр ингээд 10-аас 70 оноо гэдээ бүгдийн гоё оноогоо дор комент хэсэгт үлдээгээрээ. За тэгээд хүмүүсээс ингээд амар яг нэг надаа байдаг хувц ингээд ингэж үсч үзүүлээч гэдэг байгаа байхгүй. Тэгээд би энэ удаагийн хамшаар ингээд ярьж байгаагийн бас гол шалтгаан нь одоо чи энийг ингээд заавал цагаан цамцгүй байх юм бол гэхдээ цагаан цамц зөвлөх хүн болгонд байх ёстой хувцлахаар юм байгаах гэж бодож байна. Тэгээд ямар ч үнгийн хантаац байсан цагаан цамц дотор өмсчүүд ингээд болчих. Одоо ингээд энэ дээрээ бид тэр улаан хантаазаж өмсчиж болно, саарлагаж өмсчиж болно гэсэн. Тийм ээ. За тэгээд одоо нэг бас арай өөр. За тэгээ би сая өмдөө сольчлоо. Арай жоохон ийм бирүүк юм шиг өмсчлөө. Тэгээ дотор нь ингээд бас чихчих юм бол айгуу цэвэрхэн харагдах юм байна. Тэгээд ямар ч өмд юу нь бол өмсч болох юм байна уу? Чихээ задгаа тавиад сороочгон дээр бол юу нь иймэрхүү өмд байвал гоё цэвэрхэн ажил хэрэгч харагдах юм шиг байна.
өмссөн готлон дээр иймэрхүү шаар татсан перукн дүүмэд өмсчлөө. Артлаас ингэж ихсэн. Тилээ зүчүүл бас цэвэр харагдсан юм ийм гуталтайгаа хослсон гэж хард. Нарийнхан харт тилээ зүгээд өмсч болох юм байна. Тэгээд энэ ноцтолтонд болохоор би 10-аас 9 хоног л. Та нар хэд хоног хүрээ? За, миний дараагийн лук нь болохоор ийм лук нь энэ болохоор айгуу тийм жоохон зунлаг гэх юм уу? Энэ фантази түрээсэнчлэн ийм нэмгэн болохоор зун ч гэсэн ингээд өмсчиж болохоор юм шиг санагдлаа. За тэгээ энэ болохоор ингээд зүгээр ийм уурт ийм цулгуу бодоолох байна. Тэгээд энийхээ гадуур нөгөө түрнийхээ фантазиг өмсөд тэг ингээд дээш нь гүйдгээд ингээд ийм сул богинохон загвартай болгочлаа. Иймэрхүү. За тэгээд ийм цулгуу подоолох ч юм уу эсвэл бас иймэрхүү плажнууд идэв штэ ийм зүгээр сул. Иймэрхүү плажнууд дээр бас ингэ өмсчүүл хөрхөл. Тэгээ минийхээ плаж зүгээр подоолох болохоор би дотор нь ингэ хар шорт өмсчлөө. Ийм хар шорт өмсцөө. Тэгээд дагуураа ийм амгуултай гээд өмссөн. Тэнцсэн байлгацсан. Гэхдээ энийг би гадуураг ингээд өмсөө болох хүмүүс жоох гайхчих магадгүй. Энийгээс бол жоохон тоошлуулж. Миний бодлоор энэ надад тийм плаж байхгүй болохоор ийм жоохон бас нэрэ урт иймэрхүү урттай плажн дээр бас ингээд өмсөх хүрх юм шиг байна. За тэгээд би энэ лүкэндээ плаж байсан болохоор гоё л байсан. Гэхдээ яг тийч муухайхгүй. Тийч муухайхгүй юм болохоор энэ 6 өгч 10-аас 6. За дараагийн лук болохоор нөгөө арай зузаан фантаза ашиглалаа. Энэ болохоор арай тод өнгөтэй болохоор ингээд иймэрхүү бараан хувцсан дээрээ дундуур ингээ гоё тод өнгө оруулах маягаар өмсвөл гоё юм байна. За би дотор нь болохоор жоохон ийм ноосондоо материалтай цулгуу хар бодвол өмсөд харыг бүх өмссөн байгаа. За тэгээд доогор болохоор ийм үдээстэй хар бодвол ийм шилэн хар трикоо өмссөн байна. Тэгэхээр арай жоохон cute outfit байлаа. Outfit. Байлаа. За тэгээд энийг ингээд юбктэй ингээд фантазиг бас ингээд өмсүүлээгүү. Тийм хөөрх харагдах гараад. Ийм хөөрх харагдах санагдаад. Фантазиас хэрэг фантазины юм товчтой байх юм бол ингээд нэгийг одоо чинь өмд өмссөн байсан ч гэсэн өмдөн дотроо нэгтлийн чигээд нэгтлийг ингээд гаргаж маргаад өмсчүүл. Айгу. Загварлаг харагдах юм байна. За тэгээд надад л энэ outfit айгу хөрхөн бас хөрхөн надад л таалагдчихээн. За тэгээд фантазныхаа дотор бас ингээд хоолойтой цулгуугаар цамц өмсчиж бас болох бах. Outfit-энд болохоор би жоохон ийм эмхтэлэг юбг энэ төр нэг амар гадуур өмсөд байхгүй юу. Тэгэхээр уун хөрхийн эмхтэй би баруун нэг амар өмсөд байхгүй. Гэхдээ юбг мөн туртай гадуур ингээд өмсч чаддаг. Хөлтөд тах бол өмсөх хөрх харагдах юм байна. Гэхдээ би энэ зунаас энэ жилээс жоохон юбг плаж жоохон эмхтэлэг өмсдөг болъё гэж бодож байгаа. За тэгээд энэ уталтанд болохоор би 7
7 хоног л 7.5 8 ч юм уу. Тэгээд 8 хоног л. Та нар доороос хэдэн хоног өгөх бичээрэй. Зөвдрөг уцс. За энэ болохоор арай жоохон зузаан. Жоохон өдөр тутмын гэх юм уу. Ингийн үед ингээ зүгээр ингийн орж гарахтаа өмсчиж болохоор лүг бүрдүүллээ. Энэ хантаазан жоохон зузаан болохоор тэгээд арай зузаан үед өмсөх лүг гэдэг утгаараа нэг зузаан юм сахин үед өмсчлөө. Тэгээд доогоор нь түрний төрүүтэй гутлаа. Өмнөдөө гадуур тавьд өмсцөө. Тэрс хүргэн талагч. Яа ингэж харагч. Тэгээд энэ цамцныхын гэлтгар нь яг ингэж өмдөлтөө жоохон зохицоод гэх юм уу? Инжлэгэн. Одоо ингэж шууд бараг дангаар нь ингэж гараад өмсөд гарахад болохоор лүг юм шиг санагдлаа. Гадуур нь их хай өмсөд тах шаардлагагүй. Тэгээс хоолойтой харсан дотор өмсчлээс цэг харагдаж байна. Тэгээд нэгээ дотор нь чихээд тийм бас баяртай юм шиг байна. Би тэгээд энэ лүгтэй юусан гэдэг нь хаанч хизээж өмсөж болохоор тараа. За энэ бол миний сүүлийн лүг байна. Арай жоохон спортлог, жоохон тийм орой мөрөслөх та эсвэл гоё ягарслах мэлхэн гарахтаа эсвэл хөрх юм байна. Зүгээр ингээд юм ямар ч хамаагүй юм алгаатай цамцсан дээр өмсчгөр ингээл амар тийм спортлог шүү болчихжээ. Тэгээд дотроо би саарлал өмсөлөхөөр саарлалаар өмсчлөө. Доогоороо интервьюуд пүүз өмссөн байна. Тэгээд бас миний бодлоор одоо чинь би ингээд улаантай пүүз өмссөн болохоор дотроо хар малгайтай цамц өмсөөд тэгээд энийг улаан талаар нь өмсөөд яаж ч бас хөрх харагдаж магадгүй. Гэхдээ дандаа хар юм өмсөд тахаар сая бараг уцаарч дандаа хар өмссөн байна. Тийм болохоор жоохон өнгөлөг байх гээд саарлага өмсчлөө. Энэ ч гэсэн өдөр тутмын ингээд хизээ өмсөж болохоор бисээ нээс ингэж гарах уу ийм төртэй юмсах. Гарахгүй гэдэг нэлийн язгаад нийтлээ гавширцсан. Зэц нэг бэлтэж. Зэц нэг юм хамгийн сүүлийн луг юм байла. Тэгээд өвөөгийн аавын ингээд ийм том хантаазнууд ер нь ингээд айл болгон бараг байдэн шүү дээ. Энэ одоо хизээнийх ч юм мэдгүй ямар ч тааж байдаг. Тэгээд амар бүхэнтэй ингээд айгуу хослоод янз янзын ингээд луг гаргаж болж байгаа гэсэн ингээд харсан баг. Тийм болохоор ингээд та нар ч гэсэн ийм хантаацтай болоод байвал өөрийнхөө хувцснуудтай гоё зохицуулж өмсч үзээд яаж өмсч болохоор нь үзээд тэгээд байхгүй бол ийм нэг ийм ноосон зузаан хантаацтай болоод арай гэжлмээр байна. Тэгээд одоо жишээ сая ихлээл тийм ажил хэрэгч тэгснэ эмхтээлэг тэгээд 100 ч өмсч болно. Ингийн үед ч өмсч болно. Ингээд дулаахан. Гэхдээ бас ингээд загварлаг бүхэмдээ зохицоод айгу тэгэхгүй ингээд айгу хүм болгонд байх хэрэгтэй ингээд айгу дэжгүүн хувцсан л. Дэжгүүн хувцал юм шиг санаг. За тэгээд өнөөдрийн хамслагтай хамт байсанд баярлалаа. Тэгээд та бүхэн өнөөдрийн сая хэдэн луг болсон бэ? Тэр лугнуудаас ингээд хамгийн таалагдсан луг гэж бичээрэй. Тэгээд тэгээд айлуулах ингээд та нарт байгаа хувцс байж болох хувцс одоо чинь юбг гэхэд та нарт өөртөө байгаа юбг өмсөж болно. Плаж гэхэд одоо тэр урт бодолк гэсэн шүү дээ. Тэгээ урт бодолк гэхгүй заавал өөрсөнд ч гоё плажн дээр өмсөж үзэж болно. Тэгээ ингээд малгайтай цамцсан дээр өмсөж болж юм. За тэгээд амар хэмээрээ одоо хэдэн цаг болж байна. Бараг 11 болох гэж байна. За бүгдээрээ баяртай.